биш үү те, энэ ардчилсан хөдөлгөөнийг анх эхлүүлсэн одоо энэ нинж одоо дарга одоо мэдэндээ намайг одоо улсуудын нэгэ. Өөрөөр хэлбэл түрүүн тэр хүн хэллээ, нинж цог эдэр байна гээд намайг хараагүй болоод дараа миний нэрийг дурдаагүй юм байлгүй. Би яг өөрийгөө илчилчихье энд. Тэ? Бид нар одоо юу бодож би одоо энд ирсэн юм гэхээр зэрэг би ардчилсан хөдөлгөөнийг эхлүүлсэн үнэн явсан. Бид нар болвол ганцхан юмыг зорж исэн юм. Юу гэхээр ард түмний амьдрал баталгаатай байсан үе, социализм үе. Тэрүүн дээр үг хэлэх эрх чөлөөг нэмээд өгч гэж орсон баг. Гэтэл бидний дараа гарч ирсэн ардчилагчид хашилтан дотор яасан гэхээр зэрэг та нарт бид үг хэлэх эрх чөлөөг чинь өгсөн гээд ард түмний амьдралын баталгааг нь буцаагаад авцсан байхгүй. Булаагаад авцсан байхгүй. Социализмын үед тараншааны хүн байгаагүй шүү. Бидний тэр эсэргүүцээд бид нар одоо тэр юу яагаад байсан, тэмцээд байсан тэр үед тараншааны хүн байгаагүй шүү. Тийм бид тийм учраас одоо энд ийм долоон дор болчихсон ийм юмн дээр одоо би нэгэнд үг хэлэх эрх чөлөөг нь ард түмэндээ авчирч өгсөн бол одоо эргээд дахиад тэр үед нь байж байгаад нэг ардчлалын нэрийг баригчид аваа явчихсан тэр амьдралынх нь баталгааг нь эргүүлж авчрахын тулд би энд ирэхээс өөр аргагүй болсон юм. Тийм учраас би өнөөдөр энэ улаан сарныг энгэртээ зүүчээд би энд зогсож байгаа юм.